За ингээд намайг одоо нэг баахан сайтуудаар одоо Нямбаатрыг одоо шантажсан ч гинүү, шантажлж байна ч гинүү нэг ийм юмнууд төлбөртөөгөр тавиад байгаа юм байна лээ. Тэгээд нэг ч биш, хоёр ч биш баг одоо нэг лайв ТV сонин монин товч мовч энэ төргээд сайтууд майтууд бүгдээрээ л тийм гаргасан гин одоо миний туслах надад хэлсээ. Бас ганц нэг над руу скриншотыг явуулсан байна лээ. За тэгээ миний хэлэх гээд байгаа юм юм аа. За хотын дарга Нямбаатар гэдэг хүнийг одоо би шантажлна гэж хаана байх вэ? Тийм биз? За хүнийг шантажлна гэдэг чинь бол гэмт хэрэг шүү. Энд чинь бас хуулийн заалттай. Тий. Тэгэхээр одоо ямар нэгэн одоо шантажийн асуудал байгаа бол хуулийн байгууллагад хандах хэрэгтэй. Нэг. За гүн далаа хууль бус барилга барих гэж гинүү Нямбаатрыг одоо шантажлаад байгаа юм шиг юм яриад байна. Би хүн шантажлж амьдралдаа үзээгүй. Надад шантажлах шаардлагач байхгүй. Тийм муухай юм хууль бус юм. Тэр хууль бус юм бас би хийхгүй шүү те. Яах юм? Ерөөсөө надад шаардлагагүй. Би өөрийнхөө амьдралыг одоо подкит аваад явдаг. Хинээс ч юуч гуйж байгаагүй. Хэнийг ч юунд ч одоо хууль бус юм альсгүй тендер албан тушаал юм хүм гуйж байгаагүй. Одоо зүгээр зах цугаас нийлэхэд элбэгдор ерөнхийлөгч 8 жил болоход би нэг удаа ороод намайг нэг Германд элчин сайдаар явуулаад өгөөч гэж би юм уу альсгүй тиймэрхүү юм гуйж байгаагүй. За наад захын тийм үү хөгжлийн банкнаас зээл аваад өгөөч гэд тэр банкаар нь явж байгаагүй. За одоо боловсролын сангаас хүүхдүүдтэй зээл авчий гэж бас явж байгаагүй. За тэгээ одоо өөр юу хийдیں۔ Ямар нэг албан тушаал энэ нэг юм юм би хүнээс орж гэж гуйдгүй. Ягаад гэвэл би өөрийнхөө амьдралыг өнөөдөр болтлоо подкит аваа явдаг. Нэг илүү гараад одоо бүр баярхаад ах юм над байдгүй. Гэхдээ би хүнээс сайхан гуйхгүй, хууль зөрчихгүй, хүн шантажлахгүй. Ингээд өнөөдрийн хүртэл улс төрд, бизнест бор зүрхээрээ явж байгаа хүн шүү те. Миний дарга гэж байхгүй. Тийм биз? Тэ би их хуралд би бидад нэр дэвшиж орсон. Би бүр 84 оноос Германд бизнес хийгээд бие даатсан хамгийн баян оюутан. 1988 онд би Монгол төгрөгөөр бэлэн мөнгөөр шүү. Сая 500 мянган төгрөгтөө ийм одоо мөнгөтэй болцсон. Ийм оюутан байсан. Тий. Би 90 онд Монголд 190 бенз ганцаараа ундаг байсан. Тий. Би 98 онд Lucky Tube-гээд өөрийнхөө нэг ийм буудлууд юмаа барьсан. Би энэ зах зээл бизнесийг мэднэ, бүгдийг мэднэ. Би хинээс ч юм гуйхгүй, хинээс царай алдахгүй, хинээс ч хууль бус юм гуйхгүй, хэнийг ч шантажлахгүй өнөөдрийг хүрсэн. Тийм учраас аливаа нэг юм хэрвээ одоо энэ сайтууд мөнгөөр төлж тэр нь явуулж байгаа юм байна л. Би бодохдоо энэ буянгийн жаргал сайхан хийгээд байна л гэж бодсон. Энэ буянгийн жаргал сайхан чинь одоо юу штэ намайг одоо юуг нь элбэг доржийн хүн энэ жагсаал цуглаанд мөнгө авч одоо энэ лүү явж байгаа оюун гэрэл гүн далаа хоёр гэдэг нэг юм яриад байсан шүү дээ. Тэрэн дээр нь би хэлсэн. Жаргал сайхан чи хөгжлийн банкнаас 23 тэрбум төгрөг хүүгүү зээлээд голорсон шүү. Тэгвэл чиний хамгийн сүүлийн одоо том хулгаал өөр чинь энэ шүү гэдгийг би хэлсэн. Тэгээ тэрнээс хойш над руу их л дайрдаг юм шиг байна лээ. За ер нь тэгээ хүний үгийг одоо зориудаар одоо юу яах монтажлах, эвлүүлэх хийх янз бүрийн байдсан байна лээ. Энэ Facebook, сошиалаар бол одоо эхнэр битээр нийлчихсэн нөгөө мөнгө эрднийг хар ажил хийж гээл муулаад байгаа юм байна лээ л дээ бит хоёр. Яг үндэ бол манай эхнэр тэгж хэлсэн юм байна лээ. Солонгост хар ажил хийж исэн л гэж ярьсан юм байна лээ л дээ. Монголд хар ажил хийн гэж яриаггүй Солонгост хар ажил хийж. Солонгост хар ажил хийн гэдэг чинь бас л өөрхий үгүй нэрээ. Бас л их л одоо бас зөрөгтэй гинөө нутаг орноо орхиод хаа харийн гүрэнлүү бас л аргаа бараал явж байгаа л асуудал шүү дээ. Тэгээд тийм л хүн байсан юм байна лээ штэ гэж хэлсэн юм байна лээ л да манай эхнэр. Гэтэ ямар Солонгост хар ажил хийж байгаа хүнийг ямар бид нар муулдаг биш. Манай эхнэрийн амнаас тэгэл гарцсан юм байна лээ. Солонгост хар ажил гэж тий мөнгө эрднийг тэрийн аваачаа Солонгосын хасаад хар ажил хийдэг гэх нөө хар ажил хийдэг хүмүүсийг л одоо үзэн яддаг ч юм уу муу гэж ойлгохоор миний ах トゥ хамаатан садан
манай эхнэрийн автоо хамаатан саднангаас Солонгост хар ажил хийж байгаа хүмүүс байгаа муулаад байх юм байхгүй. За ингээд зүгээр би Нямбатар руугаа эргээд оръё. Нямбатраа би чамайг шүүмжилдэг. Одоо Улаанбаатар хотод энэ хотын төв рүү ороход 27,000 төгрөг төлнө гэхэд чинь би шүүмжилсэн. Чи нэг Сингапур явж ирээд нэг Сингапур тэгдэг гин гэж яриадсан. Тэр чинь шүүмжилсэн. За машины одоо энэ номерыг хаахад ч бас шүүмжилсэн. Одоо нөгөө машины номер чинь сая 2 сая төгрөг болчихжээ гэх. Саяхан чамайг алхаад явъя гэхээр чинь би хүмүүсийг алхаад явахаар чинь шүүмжилсэн. Одоо Нямбатар хоёулаа хамтдаа алхах уу гэсэн. Чи миний шүүмжлэлийг зөв хүлээж аваа. За юу. Надад одоо Улаанбаатар хотын иргэний хувьд чамд бас хэлэх үг байна. Энэ Улаанбаатар хот чинь явах нь одоо маш хэцүү те. Зам харгуу байхгүй. Энэ утаа тоос шортог. Тэгээд дайр залчих гээд энэ чимээ шуугаан энэ орчны бохирдол амар хөөе. Тэгээ чи өөрөө явж үзүүлэх хэрэгтэй хөөе. Өөрөө явж гэдэг юм ярих хэвээр. За ингээд Нямбатраа чи Улаанбаатар хотын дарга хүн. Чи энэ Улаанбаатар хотоо аятайхан болгохын төлөө хүмүүсийн хэлсэн, миний хэлсэн шүүмжлэлийг зүгээр аятайхан хүлээж авчээ. За юу. Чи зүгээр л ингээд нэг хэдэн халтар төгрөгтөө жолооч нар автомашин импортлдог хүмүүс гэж чи бас нэг тэгэл юм лээ. Болохгүй Нямбатраа. Тэр хүмүүс чинь хэдэн халтар төгрөгтэй байна уу? Автомашин импортлно уу? Бид нар автомашин үйлдвэрлэдэггүй, импортлохоосоор арга байхгүй. Чи тэр хүмүүс рүү тэгэд дайрчвал болохгүй. За, ер нь би чамд ах хүний хувьд бас шүүмжлэн, хэлнэ, Монгол улсын иргэний хувьд, Улаанбаатар хотын иргэний хувьд хэлнэ, шүүмжлэн. Тэгвэл чи би чамаас хизээч хууль бус юм одоо гуйж байгаагүй, чи өтөр уулзаж байгаагүй, би хизээч чамайг шантаажлж яваагүй. Аливаа юм бол баримт нотлогоотой юм байх ёстой. Надад хүн хууль бус юм хийх, хүн шантаажлах, тийм үү? Ийм зүйл одоо миний амьдралд байхгүй. За юу, би хизээч тийм хийж яваагүй. Надад тийм шаардлагач байхгүй. Үннээ л хэлье те. Тийм учраас чи өтөрийн дундуур энэ буянгийн жаргал сайхан өөр энэ сайтууд мөнгө төгрөгөөр янз бүрийн юм хийж байгаа болов гэж би зүгээр бодож байна. Тийм учраас би бас энэ хүмүүст хэлж байгаа. Ер нь энэ Улаанбаатар хотын засаг дарга хүн төвчээртэй. Тийм биз? Иргэдийнхээ үгийг сонсдог. Шүүмжилсэн хүмүүсийг ч гэсэн шүүмжлэлийн зөв хүлээж аваад тэгээ явах хэрэгтэй. Шүүмжилж болохоо байцсан шүүмжлэнгүү дурдаас нь архирдаг, дайрдаг тэ одоо ийм байж бол таарахгүй Нямбатраа тэ. Тэгэхээр цаашдынхаа ажилд бас чи анхаарна үз тэ. Залуу хүн байна тийм үү? Хоёрдугаар би бол хинээч өөрийнхөө үг хэл амаа хаалгадгүй хөө тий. Тэгвэл би ямар нэгэн хууль зөрчиж одоо хулгаал өөр шантааж хийж явдаг тийм хүн бас бишээ тий. Тэгвэл одоо өчнөө одоо бас олонний танил Монголд одоо хамгийн олон фэйсбүүкийн дагагчтай хүний хувьд зөндөөл гүтгүүл доромжлуулж явлаа. Тэгвэл ингэж одоо зохион байгуулалттайгаар хүмүүсийн хооронд хог одоо яс хайж ингэж одоо бүх сайтуудад мөнгө төлж би одоо хүн шантаажлдаг юм шиг тийм байж таарахгүй хизээч тийм байхгүй тий. За хүмүүсээ бас нэг шеэр хийгээд өгөөрөө энэ сошиалор бол бас айгүй муухай юмнууд явдаг юм шүү. Тэгээ ер нь одоо иргэн болгон өөрийнхөө үзэл бодол санаагаа хэлж явах хэрэгтэй. Би бол энэ засгийн газар матрыг байнга шүүмжилж яадаг штэ. Нэг л юм би тэгтээ хизээч худлаа одоо юу гэдгийг хууль бус одоо ийм юмыг тавьдгүй. Би яг өөрийнхөө бодсноор буруу гэсэн юмыг тавьж лээдэг, санал бодлоо пост тавьж лээдэг, лайв хийж лээдэг. Оюун эрдэнэ засгийн газар энэ сайдуудын болохгүй юмнуудыг бүгдийг л тавьж идэг. Энэ бол миний өөрийн эрх гэж бодож байгаа, үүрэгч гэж би бодож байгаа шүү. За баярлалаа.